Сайн байцгаана уу үзэгчдээ. Мандала подкаст нэвтрүүлэг эхэлж байна. За сүүлийн жилүүдэд дасан зохицох чадвар, тэр дундаа зөөлөн ур чадвар гэдгийг ойлголт нийгэмд түгээмэл болсон. Энэ сэдвээр ярилцахаар бид студидтэй сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвийн сэтгцэн нийгмийн эрүүл мэндийн албаны мэрэгжилтэн гамт тулгыг уриад байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа танд ч гэсэн. За энэ битэри ярилцах гэж байгаа сэдв сүүлийн жилүүдэд маш ихээр яригдж байна. Энэ ямар ачаал бүтэлттэй вэ? Энэ талаар та яриага хэлээч. Ер нь яг хөө зөөлөн ур чадвар илүү төлхөө ер нь бол яриад байгаа. Гэхдээ нөгөө hard skills, soft skills гэдэг хоёр мань бол бие биенийх нь ижил тэнцүү авч явах тухай ер нь ойлголт юм байна лээ. Зөвхөн нэг тал руу нь хит явцурах шээ. Гэхдээ хүний яг амьдарч байгаа нийгэм дээр, ажил дээр, баг хамтан олон болоод явхад хоорондын ойлголцол, бие биенийгээ хүлэмжшүүрэх, бие биенийгээ сонсох, дутуугаа нөхөх гэдэг ингээд явчихаар тийм эвдүү шаардсан хүмүүс хоорондоо ойлголцоход зайшгүй чухал. Нөгөө нэг hard skills-ээ үр дүнтэй хэрэгжүүлэхэд soft skill-ийг хэрэг болд юм байна. За мөн та ярианы ихэнд дасан зохицох чадварын тухай ярьсан. Тэгэхээр сэтгцийн үед эрүүл байгаа хүн гэдэг бол очсон газраа хамт олондоо тийм ээ шинэ орчинд, шинэ ажил дээр одоо танихгүй хүмүүсийн дотор ч гэсэн дасан зохицоод явах чадвар гэдэг бол маш их чухал чадвар гэж үздэг. Тэгэхээр ер нь бол хүн ингээд орон өөр оронд очиод амьдрах ажил мэргэжлийн солих үед бол хэсэг хугацаанд тодорхой хэмжээний бэрхшээлүүд бол гарч ирдэг. Гэхдээ энэнд бол амархан дасан зохицоод хүний нийгэмч нь одоо харилцан дээр тогтчихжээ шүү дээ, тийм үү? Тэгээд цаашаа ингээд маш их боломжуудыг бий болох энэ чадвар бол зөөлөн ур чадвар юм байна гэсэн байдлаар ерөнхийд нь томьёолж бас болохоор байна. Ер нь бол одоо энэ шинжлэх ухааны чадварууд хэмжиж ялбархан хэмжиж болох үс тэр чадваруудыг бол hard skill гэж үзэн тийм математикта одоо хийм физиктээ онлайн мэдлэг гэдэг ингээд явах юм бол шинжлэх ухааны тэр суур ойлголтуудыг бол hard skills гэд. За энэ дээр бол soft skill-үүд ороод ирэхээр тэнд байгаа тэр гарч байгаа ур чадварыг бусад хүмүүсийн хоорондох одоо нийлэмж зөвлөмж баг хамт олон болоод явхад тэгэхээр нөгөө жишээ нь төслөөр жишээ аваад үзэх юм бол тэр төсөлд өөр өөр чадвартай бие биенийхээ дутуг нөхөж чадхгүйс тим баг бүрдэх юм бол энэ бол маш сайн одоо бүтээмжтэй мөн одоо асуудлыг их богино хугацаанд шийдвэрлээд тэр төсөл төлбөрийг амжилттай болгох нөхцөл нь болж гэж байгаа юм. Гэтэл дандаа л одоо soft skill-ийн хөгжсөн хүмүүс нэг баг болоод ажиллах юм бол нөгөө hard skill-үүд гэдэг юм дээр бас асуудал үүсч эхэлнэ. Тэгэхээр энэ хоёрын тэнцвэрт байдлыг одоо бий болгоно гэдэг бол бидний зорилго байх ёстой. Нөгөө талаар гэх юм бол зайлшгүй одоо энийг зааж сургах хэрэгтэй болж байна л та. Бид нар яг энэ боловсрлоор бол энийг дарин бас авч чадчихна уу юу гэвэл жоохон эргэлзээтэй. Дутагдаад байгаа нэг тэр чадварыг тэр нэг одоо ойлголтыг нөхөх гэдэг асуудал гарч ирж байгаа юм. Тэгэнгүүт энэ дээр яг хөглөр эн чинь бас тодорхой хугацааны дараа чадвар болж бий болж гарч ирэх тийм ээ. Тэгэхээр энэ бол яаж нэ өөрөө өөртөө ойлголцох гэдэг асуудал байдаг хүн. Өөрийнхөө дутууг, давуу чанарыг, сул чанарыг мэдэх. Гэр бүл дотор яах нь вэ? Одоо эхнэр нөхөр үр хүүхдийн ойлголцол. За ажил дээр гараад ирэхээр баг хамт олон болоод явчихж байгаа тийм үү? Тэгэхээр нийтлэг зорилгын төлөө бид нар яаж хамгийн сайн үр дүн төрөх вэ гэдгийг тэр зам руу чиглүүлж байгаа. Энэ ур чадвар гэдэг бол тэр чигт нь бол хүний одоо яах нь вэ? Soft skill араас нь бол hard skill юм а гэсэн байдлаар томьёолсон зүйл харагдаж байна. Ер нь одоо ингэж оо soft skill-ийг харах юм бол ер нь юмыг болгоё бүтээе гэдэг талаас нь хандах тэр сэтгэлгээ маш чухал юм шиг санагдаж байгаа. Ер нь яавал нэг одоо шийдэж болох уу? Миний оролцоо юу байх уу гэдгийг ингэж дундаа нэг ярилцаад нэг шийдэлд хүрж байгаа энэ чадварууд ч юм уу биенийгээ сонсоод ойлгоод санаа оноогоо оруулдуулж байгаа энэ чадварууд бол soft skill энэ маш чухал одоо хэсэг нь гэдгийг бол харж болохоор ийм амьд чанартай зүйл. Оюун ухааныг их үр дүнтэй ашиглах бустай одоо надад байгаа нэг 10% нөгөө хүнд байгаа 10% нийлүүлээд 20 болгох энд байгаа хүнээс 10% нийлүүлээд 30 энэ 3 нийлүүлээд магадгүй 50 60% үр дүн өгөх боломжтой зөвхөн нэг дээр нэмэх нь тэнцүү 2 гэдгээрээ биш ийм одоо нийлэмжийн зарчмууд айгүй чухал болоод байгаа байхгүй юу тэгэхээр миний л зөв миний л одоо харж байгаа өнцөг зөв бусдынх буруу эсвэл яг нь би энийг сурсан би бол хөдлөшгүй энэндээ бат зогсож гин гэдэг бодол санаа бол ер нь ингээд юм цааш явахд маш их бэрхшээл учирдаг. Яагаад гэхэлэр бидрийн өссөн орчин, бидрийн одоо амьдарчсэн амьдралын юм аяг ер нь цэцэг их ахトゥ хамаатан садан дотроос л ингээд бүрдэж байгаа. Тэр хамгийн сайн үйлбэр бэжч болно, өгөөч вэ, өгөөч байж болно гэдэг энэ хандлага бол маш сайн хүн уршаа хөгжихийн суур гэж үздэг. Тэгээд тэлэхээр юмд их хатуу ханддаг юм уу, үгийн хатан биш. Өөрийнхөө үзэл бодолд их
бат суудаг хүмүүс нэг талаасаа бол давуу тал, а нөгөө талаасаа бол бусдаа зогцоод явхад бол айгүй бэрхшээл учраад эхэлдэг. Тэгэхээр энэ хүмүүс маш их олон боломжуудыг олж авах тэр үед хаалганд жоохон одоо хумигдах тийм хандлагатай юм болов. Гэтэл хүмүүстэй ярьж ойлгосчдаг, мэдээлэл хуваалцдаг, одоо хүний хүнтэй тийм эвзүүтэй харилцаж чаддаг нийлдэлтэй тийм ээ. Ийм хүмүүс бол их боломжуудыг өөртөө бий болгох хандлагатай харагддаг. Тэгэхээр энэ бол зайлшгүй өдөр тутандаа бид нар анзаарахгүйгээр ч гэсэн энэ нийгмийн харилцаанд ороод явахдаа бол ашиглагдаад явж байгаа ийм зүйл юм аа. Зүгээр л ерөөсөө байхгүй байж байгаа шинээр гараад ирсэн зүйл бол биш байх нэ гэж хэлж болно. Ерөөсөө хүн төрлөктөн үүссэн цагаасаа эхлээд альваа зүйлтэй бие махбодийн үед харилцаа хандлагын үед гэр бүл дээр, хувь хүний хөгжил дээр, улс орны хэмжээнийгэл зохицох гэдэг нэг ийм ойлголт байна шүү дээ. Энэ өөрөө суур утгаараа одоо улс орны хэмжээнд ч гэсэн улс төрийн одоо жишээ нь маш өндөр хөгжилтэй дэлхийн одоо 2 дахь эзэнт улс орн болчоод явж байна. Тэгэхээр хятадын улс төрийн байдал гэхэр бас зөөлөн хүчний бодлого гэдэг нэг зүйл зүйлээ дэлхийн нийтэд хятадын одоо баримтлж байгаа бодлогыг ингэж үзээд байгаа тийм ээ. Тэгэхээр энэ улс орны хэмжээнд ийм зүйл яригдхаас гадна хувь хүнд энэ өөрөө дасан зохицох чадвартай альва зүйлд эргээр хамтдаг гэсэн юм уу тийм ээ ойлголцсон хичээдэг. Энэ хамтлага өөрөө хувь хүний хөгжлийн хөвд ч гэсэн гэр бүлийн одоо харилцаа холбоо уур амьсгалын хөвд ч гэсэн байгууллагын одоо хөгжил дэвшлийн хөвд ч гэсэн их чухлаар тавьж байгаа гэж судлаачд үздэг юм байна л да. Энэ талаар дэлгэрүүлээч. Тэгэхээр ер нь Монгол хүнийг ийм тусгайлан их нарийн судлах хэрэгцээ шаардлага бий болж байгаа. Ер нь бол хүний амьдрал дэх цаад мөн чанар бол ер нь насан туршдаа суралцах юм байна. Дутуугаа дөрөвж дундуураа гүйцэх тийм ээ. Тэгэхээр энэ өсөлт хөгжил гэдэг процесс чинь тасралтгүй явхаас биш. Зүгээр нэг их сургууль төгсчөөл одоо болчлоо гэдэг зүйл биш болоо явчих. Тэгмүүд нь soft skill-ийн тухай юм яригдаад тэгэхээр одоо мэдээллийн технологийн сүүлийн одоо тоног төхөөрөмж тийм ээ гар утас одоо бусад юмыг эзэмших чадвар, сурсан мэдлэгнээ бусдад хуваалцах чадвар тийм ээ харилцах, за дасан зохицох чадвар гэдээ маш олон зүйлээс бүрдээд эхэлчихэж байгаа. Тэгэхээр Монгол хүний хувьд юу байж болох вэ гэдгийг бид нар мэдээж өндөр хүчлтэй орноос бол чиглэл авах нь зөв. Гэхдээ төрийн баг хар хайрцагны бодлого шиг нарийн судлаад тэндээс гарч ирж байгаа энэ модулууд загваруудыг шууд ингээд одоо түгээгээд явуул илүү давуу талыг авчирх юм болов уу хараад байгаа байхгүй юу? Яагаад гэхээр яг энэ ч одоо ингээд томьёолоод гаргаад ирсэн ийм сургалтын систем төрлөөр ороод ирсэн юм бол хязгаарлагдмал байгаад байна шүү дээ. Тийм болохоор Монгол хүн гэж хин юм бэ? Монгол хүний soft skill нь хил төвшөнд байгаа юм бэ? Тийм ээ hard skill нь хаана байгаа юм? Бидний дотоод тал юу юм бэ гэдгийг маш нарийн судлаад тэр судалгаан дээр үндэслэгдээд бидний илүү цаашаа хөгжих араан босч ирэх ёстой байхгүй юу? Тэгэхээр одоо сүүлийн үед бол neuroscience буюу тархи сэтгэлийн шинжилгээ ухаан бол дандаа одоо солонгосчууд ихтэй солонгос хүний тэр тархины мөн чанар юу юм бэ гэдэг нь маш их олон тэрбум долларын одоо хөрөнгө оруулдаж байгаа хятадууд гэдэг ингээд Америкчууд хэрэг ингээд тэргүүлээд явж байгаа. Тэр маш их тийм нарийн зүйл рүү ингээд орж ирж байгаа. Тэгэхээр энэ байдлын цаад мөн чанар нь юм бэ гэдгийг их ултаа суйртаа судлах юм бол биднэрт цаг хожих боломжтой. Гэтэл хувь хүнийхээ төвшөнд бол хүн тодорхой хэмжээнд бол яг алдаж өнөөд угаасаа амьдралын явцдаа суралцдаг. За тэгвэл энэ маань одоо зүгээр нэг юм яриад өнгөрөхсөд биш. Нилээн тийм нухацтай авч үзэх үндэсний аюулгүй байдлын хэмжээнд хүртэл ярьж болох үс аргачлал гоо. Тэгэхээр Монгол хүмүүс одоо харцсангуй цөөхөлөө хүмүүс. Тэгэхээр энэ байгаа хүмүүсийг хийх чадвартай болох вэ гэдэг чинь бол нилээн нарийн авч үзэх асуудал болчихж байгаа тийм үү. Тийм болохоор энэ одоо чадваруудыг илүү их тийм судалгаа шинжилгээнд дээр илүү их наривчлалтай тэр төвшөнд авч үзэх нь их чухал юм аа. Мөн шаардлагатай зүйлийг бол бид нар гаднаас заавал суралцах цаг хочхын тулд суралцах хэрэгтэй болж байгаа байхгүй юу? Гэхдээ бүх хүмүүс гаднаас авна гэдэг бол боломжгүй учраас бид нар өөрсдийнхөө онцлогийг шингээсэн зүйлийг гаргаж ирээд одоо нэмүү өртөг шингэсэн гэдэг шиг хэлтэй ус тийм ээ Монгол хүний хэл сурах чадвар нь ямар юм тийм ээ Монгол хүний одоо төсвөр төвчлэрийн чадвар нь юм уу юун дээр алддгийг бидний тутагдталтай тал юу юм бэ гэдгийг тал талаас нь аваад тэнгуут бүхэл салбарынхны оролцоотой явагдах нэг сайн модель гаргаж ирээл тэднийг босод руугаа шеэрлэх маягаарч юм уу явж болохоор байгаа юм. Нэг талаасаа бас жоохон шүүмжлэлтэй хандмаар юмнууд нь одоо ингэж хэлмээр санагддаг байхгүй бид нар маш олон жил сураад байдаг яг амьдралд хэрэгтэй зүйлээ бид нар сурч чадчихжээ нөө гэхээр хангалтгүй байгаад байдаг. А гэр бүлийн төвшөнд бол энэ одоо гэр бүлийн тэр нэг онцлог соёл байна штэ тийм ээ. Тэгэхээр энэ бас л суралцах хэрэгтэй болж чинь. Тэгэхээр би үнийг ойлгож амьдрахын тулд бид нар яах ёстой юм гэдэг харилцааны ур чадвар маш сайн зааж өгдөг байх тийм ээ. Альва шинэ зүйл гэдэг мартагдсан
зүйлийг хэлдэг гэдэг ийм хэлцүү байдаг. Тэгэхээр монголчуудын хувьд нүүдэлчд байгаль цагаан үртэйгээ үргэлж одоо холбоотой байдаг. Өнөөдөр цагаарын байдал ямар байх вэ? Тэрүүнд одоо дорн шийдвэр гаргаж амьдрал хугаа зохицуулдаг ийм ард юм тийм ээ. Тэгэхээр бидэнд одоо мартагдсан зүйл юу байна? Бид нар одоо тэр бидэнд сайн сайхан зүйл юу байна? Ер нь бол ингээд нүүдэлчин ард түмний амьдралын хэм маяг гэвэл юмыг маш их ажигладаг, боддог тийм ээ. Тэгээд энэ тийм зөнгөн мэдрэмжүүд нөртлөх сайн хөгжсөн байх магадлал өндөртэй тийм зүйл явагдаж байгаа байхгүй юу? Шин хоньны бэлчээр дээр явж байхдаа адуундаа явж байхдаа хүмүүс дандаа дотроо бодоод бясалгаа, тэнгэр хангааг уншаад тэрийг ингээд өв уламжлуулад яваад байгаа ийм нарийн их чадварууд биднэрт ер нь бол одоо суур байгаад байна шүү дээ. Тийм ээ. Тийм болохоор энэ зүйлээ бид нэр орхигдуулж ерөөсө болохгүй байгаад байгаа. А техникт хилонгийн дэвшил нэг талаараа бол бидний амьдралыг хөнгөвчлж байгаа бүх юмыг амруулж байгаа. Гэхдээ бидний нарийн юмыг бодож төлөвлөдөг одоо бясалгадаг тэр чадваруудыг тэр анхаарал төвлөрүүлэх чадвар өндөр чинь дандаа ингэдэг богиносгоод яваад байгаа тийм ээ. Тийм болохоор буцаад одоо энэ mindfulness гэдэг энэ бясалгал гэдэг зүйл чинь бол ямар их супер юм бэ гэдэг дэлхий дахин илүү чад оршуураад орж байна шүү дээ тийм үү. Гэтэл энэ бол бидний уламжлалт байж байгаа зүйл баггүй юу. Тэгэхээр энэ бид нар бүх юм болохгүй байх гэж бас харж болохгүй. Бидний нүүдэлчин өв соёлоос дэлхийд хаанч байхгүй тэр онцлог энэ чанаруудыг бид нар гаргаж ирэх юм бол ямар их хол явахаар байна гэдгийг одоо жишээ нь хүү амтлагаас харж болж байна. Монгол дуу хоолоогоороо дуулаад тэр нь одоо хөөмөйтэйгөө хөгжимтэйгөө нийлээд ингээ гарахаар цоошин юм дүр төрх гараад ирэхэд дэлхий дахин тэрийг мэдэрч ингэж байна. Энэ бол ерөөсө нэг л жишээ. Нэг жишээ тийм үү. Тийм болохоор эн олон чиглэлийн энэ авяас үзүүл байгаа тэр одоо шатар даамаараа хичээл номороо урлагаараа тийм ээ одоо бүх чиглэлд бидний чамгүй амжилт үзүүлж байна одоо UFC гээд одоо зодон тийм ээ одоо холимог тулаан дээр хүртэл тэгэхээр би сүүлийн үед өөрийнхөө яг Facebook дээр юу гих хуваалцдаг болсон байх гэхээр яг юм амжилт болоод байгаа хүмүүсийн хувийг би айвуух ширэлдэг болсон болохгүй бүтэхгүй байгаа юм гэхээсээ илүүтэй болж байгаа бүтэж байгаа зүйлүүдээ цаашдаа миний зүгээр бодоод байгаа юм энэ амжилтын цаана ямар сэтгэл зүй байна вэ гэдгийг бүр нэг бүрчлэн очиж би яриа юмараа ахгүй юмсан эдэрт уулзах юмсан гэдэг юм надад тийм хүсэл төрж байгаа байхгүй юу тэгэхээр энэний хариултууд биднэрт их олон зүйлийг өгнө тэгэхээр тэр гараж байгаа амжилтын цаана ямар нэгэн нууцлаг анзаармаар авмаар зүйл байгаа гэдгийг бол бэлгэхний харуулаад байгаа зүгээр юм санаандгүй явж байгаа амжилтыг үзүүлдэггүй энэний цаана монгол хүний нийтлэгт нь юу байна вэ гэдгийг бид нар судлал нөгөө айлаас ирэхээр авдраа уудал гэдэг шиг бидэрт олон олон тэр давуу чанарууд байгаа ер нь бол одоо сүүлийн үед илүү тийм практик юмнууд их сайн явж байна хүн одоо яахаар тайвширд юм бэ гэхэл нэг хэсэг нь бол уран зохиолоор явж байна нэг хэсэг нь онлайнаар явж байна ингээд янгууд бидний амьдралд шууд хэрэг болоод явах юмудаа бид их сайн суралцах хэрэгтэй байна. Аа энэ суралцахад бэрхшээл учруулвал тэрийгэ богино хугацаанд шийдэж цаашаа хурдан явах шаардлагатай байна. Энэ техник технологийн дэвшлийн ийм хурдтай бид нар дасан зогсох чадварыг хөгжүүлэхэд энэ одоо зөвл ур чадвар бас нэлээд чухал ур чадваруудын нэг болж орж иж байгаа юм шиг ер нь санагддаг. Цаг үеийг хөл нийцүүлэх гэдэг ийм ойлголт. Технологийн дэвшил маш хурдтай явж байна. Энд бид нар яаж дасан зогцох вэ? Яаж энэний сайн сайхан үр шимийг хүртэх вэ? Хөвхний үед болон улс орноо яаж одоо хөжил дэвшил төрөхүү гэдэг нэг ийм ойлголт байна шүү дээ залуучуудын одоо бас хөсөлмөрөөд. Тэгэхээр энэ ойлголтод хандж байгаа хандлага болгон бас үе үеэр өөр байна. Аа. 50 60-аад оныхан, 70 80-аад оныхан, 90-аад оныхан. Тэгэхээр сүүлийн үеийн ийм бас тодорхой энэ сошиал орчин хөгжсөнтэй холбоотой, мэдээлэл дэлгэрсэнтэй холбоотойгоор залуу үе яаж одоо энэ асуудалд хандж ийн энэ талаар ажиглав уу? Зарим нэг ийм ойлголтууд одоо энэ тэндээс юм хараад уншаад явж байхад нэг үе хоорондын жоохон үл ойлцох асуудлууд гараад байна тийм ээ. Одоо энэ шин залуу үе бид нар ойлголцоход бэрхшээлтэй байна гэл ингээл ер нь бол асуудлууд бас яригдж байгаа харагддаг байхгүй юу тийм. Гэхдээ бид нар ахмад үеэсээ үгийн сонсож суралцаж цаашаа явна залуу үеэ сонсож ойлголцож тийм үү тэгэхээр одоо сүүлийн үед ч яг нь ингээд яригдаад байгаа зүйл юм менторшип гэдэг юм яригдаж байгаа байхгүй юу тэгэхээр менторшип гэдэг бол нэг үйл ажиллагаа энэ талтах нь ментор гэдэг нэг илүү туршлагатай нэг хүн байх нь менти гэдэг одоо шав гэж бас тэгтээ багш шав гэдэг үзчихэж бас болохгүй байхгүй юу тэгэхээр багш шав хоёрын тухайд хэм бол багштай бол хүн нэг юм заагаад идэггүй шүү дээ ер нь бол багшаасаа багшийнхаа ая зөнг харж сурж дагаж үгийн сонсч ингэж явдаг. Гэтэл менторшип төр яадаг вэ гэхээр ментор менти хоёр бол ижил төвшөнд байдаг. Оо би багш нь ухраас миний бүх юмыг энэ хүн хагаж өрөх австай гэж биш. Тэгэхээр харилцан суралцах. Хаа надад ямар ур чадвар хэрэгтэй юм гэдгийг бид нар мөнгөө төлж зорж цаг хугацаагаа зарцуулж
суралцах ийм боломжийг авчирч байгаа. Энэ маань юу гэлж юм бэ? Бид нар бүх юмыг төгс байх албагүй. Яг миний сайхан амьдрахад миний давуу талыг илүү хөгжүүлэх хаана ямар боломж юу гэдгийг бид нар хурдан хугацаанд хараад шууд дөрвөлжлэг аваад ингээд цаашаа явахаар гээд үцгээр ийм нэг одоо их тийм одоо процедур их хурдтай гэхдээ оновчтой явах ийм боломжийг бол бидрээс шаардаад байгаа юм шиг юм харагдаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ цаг үеийн бас нэг онцлог болохоор зэрэг сонголт ихтэй болцсон. Энэ зүйл надад хэрэгтэй юу, хэрэггүй юу гэдгийг бас шийдвэрлэхэд амар болчиход байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр нөгөө мэдээллийн тухайд аваад үзсэн юм бол бидэрт одоо мэдээлэл дутагдж байгаа юм баг байхгүйчад байгаа юм. Мэдээллийн бүр их дарамтанд орцсон. Бидний авч байгаа мэдээлэл маш их. Тэгэхээр их мэдээлэл байна гэдэг маань дандаа сайн гэсэн үг бас биш болчихж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ олон мэдээлэл дотроос бид нар яаж өөртөө хэрэгтэйг зарим бүл үзэж хараад ч хэрэггүй тийм хүний сэтгэл санаа, камераас нь ч юм уу нэг хүнд үр дагавартай үр өгөөжгүй байгаа юмн дээр цаг хугацаагаа зүгээр тэрийг хараад өнгөрүүлж байгаа ийм одоо хайрын үзүүлэлт хүртэл анзаарэгдэж байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо mindfulness яагаад их супер байгаа юм бэ гэхэлэр хүний одоо энэ бодлуудыг ингээд тоолж үтсэн байгаа байхгүй юу. Дундаж хүн бол нэг 60 мянган бодол боддог юм өдөрт. Тэгээд 60 гэдэг чинь бол асар их тооштой тийм ээ. Тэгэхээр тэр 60 мянган бодол боддог ямар супер юм бэ гэсч бас тийм биш. Яг тэрэн дээр одоо төвлөрч ажилддаггүй, ердийн л ажиллаа хийгээд байгаа одоо юу гэдэг юм. Би одоо нэг бяцлахлаар хичээлдэггүй, одоо өөрийнхөө эрүүл мэндийн чиглэлээр, эрүүл сэтгэцийн эрүүл мэндийн чиглэлээр ажиллаа явж байгаа юм ч үнтэй бай. Та одоо хэвлэл мэдээллийн салбарт ажиллаад явж байгаа сэтгүүлч одоо өгтлөгч юм. Тэнгүүд энэ ийм хүмүүс бол дунджаар 60 мянган бодол боддсон юм байна гэх. Тэрийг яг нэг нэрвэслээд үзсэн чинь тусгайсан тийм аргачлалаа суралцдгөө, бяцлал хийдэггүй хүний тухай гэх юм бол тэр нийт 60 мянган бодлын 80% нь сөрөг буюу стрессийн төлөвийн бодол байна гэж. Хэрэггүй бодлоо. Ер нь нэг тийм хэрэггүй гэхээр бас эмэг цэгцгүү тийм бас л жоохон оновчгүй. Хоёр дахьт нь бол бараг 90-95% давтагдмал бодол байна гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр сонин тийм. Тийм, давтагдмал гэдэг маань бол хүүхэд байхдаа бодож ирсэн бодол. Төрөө сард бодож ирсэн бодол, тийм ээ. Магадгүй өнгөрсөн даваа гарагт бодож ирсэн бодол, өчигдөр өрөө бодсон бол, өнөө өглөө бодож ирсэн бодлууд гэхээр нэг ийм олон бодлын ерөөсөө нэг ийм хоримтлал үүссэн тэрэнд хэрэгэлдэт байгаа. А эмх цэгцгүү байгаа ийм бодол хүнийг их ядраад юм байна. Хүнийг их тамирдуулд юм байна. Дээрэс нь эмх цэгцгүү энэ байгаа бодолтой маш их түүртэж амьдэрдэг хүн. Тодорхойгүй байдлыг юу гэдэг юм, тийм ээ. Тийм, тэгэнгүүт яах ёстой юм бэ гэхээр одоо бид нар тийм эмх цэгцгүү их бодол олон бодлын энэ бужигнаан явах биш, яг хэрэгтэй зүйл рүүгээ хүн төвлөрөөд тэрнтэй холбоотой бодлуудыг үнэхээр би бодох тэр чадварт суралцна гэдэг бол 2 цагт хийх юм бид нар 30-40 минутанд ерөөсөө маш сайн анхаарлаа төвлөрүүлэл хийх чадвар авчирж өгч байгаа. Цаг хэмнэх, мөнгө хэмнэх тийм үр ашигтай хөлбөр болж байгаа. Тэгэхээр цаашдаа бол энэ баг хүн болгоны зайлшгүй сурах суур чадвар болоо явж байгаа. Жишээ нь одоо ингэ хэвлэл мэдээллийн байгууллаас ингээд ном сонин эргүүлээ явж одоо Английн 400 гаруй жилийн 400 гаруй баг сургууль дээр яг энэ бэлтгэлийн аргачлалуудыг заагаад эхэлсэн байхгүй. Тэр одоо тэр баг ангийн хүмүүс гэж байгаа. Жоох хүмүүс байх гэдэг нь шүү дээ, тийм үү? Яагаад гэж байгаа юм гэхээр энэ хүмүүсдэд зориулсан магадгүй 15 секунд, тийм 20 секунд тэр элементүүдээс нь оруулж өгөөд хичээлээ заагаад энэ хүмүүс чинь тогтож ирж байна гэдэг. Хоёрдугаар тэгвэл Японы бас нэг юм жишээ байгаа юм. Баг ангийн хүмүүсд чинь одоо ингээл одоо шинэ би ингээд 10 жил дээр очил хичээл заахад айгүй хөдөлгөөнтэй байдаг л да. Босчгүйгээл хорондоо яриад ерөөс анхаарал нь төвлөрч өгдөггүй. Тэгээ цаанаасаа тэмэлч чинь мэдрэгдээд байгаа байхгүй. Тэгэхээр тэрийг номхон суу чимээгүй бай гэж инкээс илүүтэй ямар аргыг хэрэглэж юм хэлэхээр яг ч ил орох юм ингээд гадаа талбайд гаргаад 20 минут тусан хүмүүсийг хөөцөлтөж тоглолоо гүлгэж чиж байгаа байхгүй тэр хүмүүс чинь. Оо гүгэл инээгээл хүмүүс чинь унах унах нь наа тийм ээ ингээл чигнэлдэл инээлдэл ингээл тоглолоо би энтэйгээ хөөцөлтөд ингээл за одоо ороод ирээд чичлийн хийлгэнэ гэхэд нөгөө нэг оволцоод байсан энерги чинь тодорхой юм зарцуулаад гэхээр хүн тогтвортой суугаад эхэлдэй юм байна гэх. Гих мэдчлэн ийм практик чадвартай юмнуудыг бид нар суралцсан юм бол тэр одоо зөөлөн ур чадвар гэдэг имийг тэр юм битүү биш яг тийм тоочны юмнаас авах тийм боломж нь бол олон салбарын мэрэгчлэнүүд гаргаж ирээд бэлэн одоо бид нар юу гэдэг можио хүнээр аваад үзэх юм бол можио сүх хөрөө алах цүүцгээл энэ багжууд нь байгаа юм бол маш хурдан хугацаанд тэр хийх чагаа тооно магадгүй хана тийм ээ хийх чадвартай байдаг. Гэтэл надад сүх дутуу байхад би ер нь сүх хэрэгтэй гэдгийг бодоол яваад байвал энэ тийм үрд үнтэй биш. Сүх хана нь танд байгаа мөртөө сүхэ надад өгч тийм ээ гэж та хаанаас авсан юм бэ гэж олоод багж зевсгээ бий болгож байгаа чинь тэр софт скил-ийн нэг ур чадвар. Эндээ хард скил, софт скил. Тэгэхээр тэр багшны хайрцагт надад хэрэгтэй байгаа, миний чиглэлд хэрэгтэй байгаа тэр багшдуудыг л байлгаал. Би яаж ажиллах нь таны цаалах юм бол би ажил цаашаа хин нэгний амыг харахгүйгээр явах боломжийг бүрдүүлж байгаа. Тэгэхээр монгол хүмүүс бол нэлен тийм
хосолмол чадварыг шаарддаг таг юм. Ягаад гэвэл бид нар чинь хүн амарцсан үзөөх учраас зөвхөн нэг юм бүү төвлөрөөд их нарийсаад явах гэдэг чинь бидний юу бас тийм олон хүн бас байхгүй гадаа штэ тийм үү. Тийм учраас ер нь бас нэг жоохон өргөн хүрээний универсалын чадвар чухал юм байна гэсэн зүйлүүдийг хүртэл яригдчихж байгаа. Тэгэхээр энэ бидний анхаарал хандуулах зайлшгүй шаардлагатай зүйлүүд дээр бол бид нар тодорхой одоо хөрөнгө хүчээ гаргаад явах шаардлагатай болж байгаа. Тэгэхээр би зүгээр энгийн маш жишээ хэлээ. Би сая ковидын үеэр бол жин гэдэг нэмээд өөрөө 168 см 95 ил хүртэл бараг тарах жин нэмсэн. Маш их төөртж байгаа. Тэгэл ерөөсөө ингэдэг юм ирч өчгөө өөртөө ихтгэлгүй тийм ээ. Тэгэл толон тарах болгонд бол өөртөө юм сэтгэл дундуур одоо яах уу гээд нэг орой хоёр орой хоолоо хасч үзэн нэг хоёр гурван өдөр гүйж үзэн тэгэл ерөөсөө болохгүй байгаа. Гэтэл манай чиглэлээр төгссөн манай эмч найз яг энэ жин зохицуулалт дээр ингэдэг сүүлийн 6 жилээр зарцуулаад нилээн нарийн юмнуудыг сургаад авсан хүн тэр би очиж байгаа байхгүй юу. За асуудлаа шийднэ. Надад ийм асуудал байна. Тэр хүн шийдэл туршлага байна гэхэд 3 сарын хугацааны одоо би төлбөрийн төлөөд тэр хүнээс тэр заавал зөвлөмжийг авч байгаа байхгүй. Тэгэхээр надад ямар ч дарамтгүйгээр маш энгийнээр миний хийх ёстой юмнуудыг барь ширгэжлээд хилээд өгч байгаа тэр хөтөлбөрийн дагуу явахад би 3-4 сарын хугацаанд 18 ил ингэж хайчиж байгаа байхгүй. Тэгтээ би зовж, ядарч, сулдаж биш. А мөнгөө бол төрсөн тийм үнгөө юм аваагүй. Эндээс харахад бэлэн байгаа тэр туршлагыг би шууд худалдаад авчихна. Би тэр жиндээ өрөх гэж өөрийгөө зовоож, ядарч, ингэ цаг хугацаа алдсанаас хамаагүй илүү тийм байна гэдэг. Тэний талаасаа бэлэн байгаа зүйлийг худалдаж авах гэж тийм. А нөгөө талаасаа болохоор зэрэг цаг хугацаа алдалгүйгээр хамгийн зөв замаар өмнө батлагдсан алдаа оноо шүүгдсэн нэг юм жингээ яаж хаях вэ гэдэг нэг юм хараггүй шүү дээ. Тийм. Энд дэр л шууд очих чинь гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгээд эн чинь дээр нь шийдвэр гаргах чадвар тэндээ тууштай байх хандлага гэдэг чинь энэ зөүлэн ур чадрын бас нэг амин сүнс юм шиг байгаа юм. Энэ талаар. Тэгэхээр тэр хүний би одоо зорилгоо тодорхойлцсон. Миний тулгамдаад байгаа асуудал угаасаа ойлгомжтой гэдгийг би яг үнэтэйгээр нүүр тулсалтэр чинь бас тодорхой хугацаа өнгөрч байгаа байхгүй юу? За надад ингээл тийм ээ. Найзууд дээр ярэ зөвлөгөө аваа гэдэг ингээд чат бичгэд нь би над руу хол бутгад нь жоохон зогцсон байхтай тийм үү. За яг хуу тэгж агаад нэг очноо ч гэдэм үү. Тэгэл нэг л өдөр би үнэтэй нүүр тулаал одоо энэ асуудлыг шийдэхээсээр арга байхгүй гээд хөдлөөд эхлэнгүүт зааж байгаа тэр аргачлалуудын дагаж хийнэ гэдэг бол хуу хүний шийдвэр тодорхой хэмжээний сахилга бат шаардагдаж байгаа байхгүй. Тэргүй ямар ч зүгээр л ингээд сонсоол ойлгоол бүх мэдлэг нь байгаад байдаг надад ямар ч үйлдэл байхгүй бол энэ өөрчлөлт явагдахгүй гэсэн. Тэгэхээр энэ чинь нэг юм үр ашигтай хамтын ажиллагаа байж байгаа юм. Гэхдээ тэр хүний зааж байгаа тэр арга хэлж ярьж байгаа үг юмыг одоо яг тэр нэг тодорхой юмыг тодорхой тунгаар нь өгөх гэдэг нарийн чадваруудыг эзэмшсэн байгаа бол хүн хүнд айгүй их зүйлүүдийг ингээд бэлэн өгчтэй юм гэж бодсон. Тэгэхээр энэ бол маш үр дүнтэй хамтын ажиллагаа. Би тэрнээс нэг менторшип юм авсан байж тээ тийм үү. Тэгэхээр энэний дараа би ингээд ямар гоё хөнгөн байдлаар би өөрийгөө зоолгор эндээ хүрчихөө гэд их гайхаж байгаа байхгүй юу. Тэгээд нэг өөрчлөлтийг хийсэн хүн маш их урам зориг авдсан юм байна. Одоо жингээ над асуудал болоод хэцүү байсан зүйлээ шийдсний дараа бараг л ингээд талын тармаар санагдаад бусдтай очил зург мөргө харьцуулаад харуулмаач юм шиг санагдаа. Тэгэхээр миний хүсэж байгаа надад асуудал болоод байгаа тэр зүйлийг дэлхийн аль нэг газар шийдтсэн эсвэл аль нэг номон дээр бичлэгдсэн байгаа тэрийг би олох нь л их чухал байгаа. Тэр нүг ирлийг сургаар олдог гэдэг шиг надад эрэгдэж чадрыг танд байна уу тэнд байна уу гэж фэйсбүүк дээр хүртэл бичиж болж байна тийм үү. Тэгэхээр ийм ирэл хайгуул хийдэг мэдээлэл дундаа хуваалцдаг тэгээд чин үнэнчээр бие биендээ туслах тэр нинжин сэтгэл аягүй чухал байгаа. Тэгвэл манай найз бол намайг гэдэг мөнгө болох хэрэгсэл гэж юу хараагүй. Би яаж туслах уу гэдэг л тэр өнцгөөс харна гэдэг бол намайг одоо хайрлж байгаа тэр хайрхгүй юу. Тэгэл эргэл одоо өдөр болгоо тэр найздаа баярлаад явж байгаа тийм үү. Миний тусалж зөвлөх юм юу вэ тэр үндэ би тусланаа гэдэг шиг монгол хүмүүс бие биенийг ойлгож дэмжих за ойлголцохгүй байлаа ч гэсэн дараа уулзах нүүр гэдгээр тангараг тасрах биш тийм ээ би үүндээ юм яах биш амьдрал угаасаа асуудал үүсэн шүү дээ тийм ээ тэгэхдээ асуудал үүслээ гээд зогтож болохгүй одоо тэнгид тултал асуудал болохгүй өдөр чинь тэгээд дахиад уулзах нүүр учраас бол тодорхой төвчн төрөөд ойлголцохгүй бол заа загаал зам мөрөө бодох нь аюул чухал тэгэхээр энэ soft skill дээр би нэг зүйлийг их анзаарч байгаа нь хүмүүсийн энэ гаргаж байгаа сэтгэл хөдлөлийн их огцом гарж байгаа энэ сэтгэлийн цочрол цохилт гэж авд юм л да ийм юмны дээд босгийг анзаарах юм айгүй чухал байгаад байгаа юм. Яагаад гэвэл тодорхой хэмжээнд одоо яг одоо цогтрол хундаа хэрэгсэн ч байх юм уу? Тодорхой хэмжээнд ойлголцол нэг төвчнөөс даваад эхлэхээрээ маш их сөрөг үр даврт хүрч байгаа. Бивнийг цохилт цодох гинтээх тийм ээ. Бивнийхээ одоо яг хуу нэр хүндэд их халдах энэ төргээд. Тэр энэ дээд босго нь монгол хүмүүсийн тэр зарим нэг алтаа дутгуудууд их тийм амглан
юмны асуудлыг шийдэх гэхэд шууд тэр үеийн сэтгэл зүйдлүүр хандаад хоёр уралцсан хүн байгавал ойлголцоод маш хэцүү гэж боддог байхгүй. Хоёр л хүнтэй ойлголцоод аюу хэцүү. Нэгдүгээр нь бол согтуу байгаа хүнтэй бол ингээд тайлбарлаад ойлголцоод маш хэцүү байдаг. Хоёрдугаар нь бол уралцсан байгаа тохиолдол байдаг. Тэгэхээр за миний одоо сэтгэл хөдлөлч дээд түвшиндээ энэ шар гэрэл рүү очиж удлаан руу орох чинь үгдгийг мэдрэх юм бол маш олон гэмт хэрэг гарахаас урьдсан сэргийлнэ. Маш олон тангараг тасрах юмнаас урьдсан сэргийлнэ. Тэгэхээр бидний одоо ингээд юмд хүлээстэй хандаа зогсоод юу болох вэ гэдгийг боддог тархинаас сэтгэл хөдлөлд даваа явуучаар хяналтгүйгээр автоматар альд үйлдэл хийх гээд байдаг. Тэгэнгүүт доод босго дээд босго хоёрын дундах юмнэр нэг юм зогсод сийх чадвар айгүй чухал юм шиг санагдаад байдаг. Тэгэхээр хортой шартай богино хугацаанд гаргаж байгаа тэр үйлдэлүүд чи эргээд маш их харамсах зүйл хүргэх аюултай. Энэ чинь бас л сэтгэл хөдлөлөө удирдах софт скилийн маш чухал чадвар юм шиг л надад харагдаад байдаг байхгүй юу? Төвлөрөл гээд бясалгалын талаар ярьлаа тийм ээ. Одоо маш олон юм мэдээллийн дунд байна. Шийдвэр гаргахад эргэлзээтэй зүйлүүд олон болцсон байна. Мэдээллийн үнэн худал, үнэн байх худал байх энэ юмнууд мэддэгэ болцсон гэдэг энэ талаас нь харуулах төвлөрч ээж, бодж ээж тэр бясалгал гээд одоо барууны орнууд төрөн ярилаа. Дунд сургуулийн хүүхдүүдэд бясалгал заадаг болсон гэж тийм ээ. Аа. Бясалгал төвлөрөл. Бясалгалын мөн чанар өөрө төвлөрөл. Тийм ээ. Аа. Тэгэхээр энэ зөөлөн ур чадвар, дасан зөгцөх чадварт бясалгал хэр нөлөө үзүүлдэг? Мэдээж барууны орнууд одоо хэрэгтэй гээд үзэж байна. Таны хувьд одоо энэ сэтгцийн эрүүл мэндийн чиглэлээр ажиллаж байгаа хүний хувьд Yern bol ter detailni ur chadruudyg bi bolgokh god bil mindfulness el khuni uurag tarhind nolooloch chadruud bol gaikhshvta gej uzej baina. Zuger bi teme zuul urch tarin tukha nom unshaal a iim baikh stem baina, tiim baikh stem gi yerenhi chiglel avaad ideg yak ter chin shirkhgchleed oorchlogdog tani yesen ter tövlrel gedimgi bi bolgokhod ter bisgal gedeg zuul chin yak iim toochn tusj baina khukhui yu. Tgsen chin ikh sonorkholtai yamar bisgal ikh undr undr avaad baina gsen chin burkhni шашны бясалгал гэж аахгүй юу. Тэгсэн чинь буддизм гэдэг зүйл чинь шинжлэх ухаан, гүн ухаан, шашин гэдэг ойлголт байгаа юм. Тэгэхээр буддийн бясалгалын энэ зүйл чинь шинжлэх ухаан гэдэг салбартаа хамаарагддсан юм байна. Тэгмэд барууны нийгэм христийн соёл дээр түшлээд явж байгаа нийгэм өө би христ хүн энэ чинь буддийн бясалгал юм гэж биш. Энд надад хэрэгтэй зүйл байна гэдгийг олж аваад суралцж байгаа. Тэгэнгүүт өндөр хөгжсөн улс орн гэдэг чинь их маш айхтар үт юм байна. Энэ л үчин олон сая тэрбум доллар хаяад маш богино хугацаанд судлаад буцаад одоо бид нар Оксфордын сургуулийн mindfulness-ийн сургалтанд мөнгө төлөөд сурах болчихж байгаа байхгүй юу? Гэтэл энэ бол бидний уламжлалт байсан зүйл. Хүний бас нэг одоо муухай чанар гэхэд одоо хайшийн өөрийн юм а үнэлдэггүй. Танилын үг биш байдаг. А мэдээллийн их урсгал эргээд бидний бодол санаанд их дарамт учруулж эхэлж байгаа юм. Авж байгаа бодлоос эхлээд. Тэгээ хүний цаад төрлөх чанар чинь муу юм ингээд татагддаг. Энэ чинь хүний. Энэ чинь хүний ер нь бол нэг мөн чанар нэг хэсэг байхгүй. Тэргүүл хин нэгний усыг шагаа юм тийм. Муу юм гарч ингээд бүр цаанаасаа тэр зөнгөр ингээд татагддаг тэрэнд чинь. Тэгэр ингээд энд зөвхөн Монгол хүмүүс татагддаг юм уу гэдэг ингээд үсэр үгүй. Ер нь хүний тэр төрлөх тэр чанар нь байгаа байхгүй. Тэгэхээр тэр чанар дээр нь үнэлэгдсэн хүний анхаарлыг татах тэр мэдээлэл гэдэг юм чинь ингээд цаанаасаа гараад ингээд гарч ирээд байгаа юм байна. Тэгэхээр энэ үед бид нар шүүлтүртэйгээр мэдээлэлээ авах гэдэг маш чухал чадвар. Энэ бол soft skill-ийн чадварыг хөгжүүлж чадах юм бол энэ бүх асуудлууд бол бас их эмгэцгэсэнтэй орох тийм боломж бүрдэж байгаа юм байна гэдэг зүйл яригдж байгаа. Тэгэхээр Монгол хүмүүс дотор, Монгол одоо энэ альч үе дотроо, ахмад үе, дунд үе, баг үе дотроо сайн жишгүүд зөндөө байгаад байгаа. Тэгэхээр энэ сайн жишгийг бид нар номон дээр бичиж, интернетээр бичиж, сонин хэвлэл болгож тарааж, сургалтын гарын явуур оруулаад ингээд цэгцэлчих юм бол бидэрт бие бол бүх юм байгаа л гэж боддог. Ер нь бол. Одоо хамгийн сайн сонгодог загварыг та ингээд сайн ярьлаа шүү дээ. Сургалтын хэлбэрт оруулъя. Тэрний цаана тэрийг дадал хөвшил сайн эмийг дадал хөвшил болгож чадах уу гэдэг бас нэг юм асуулт байгаа. Тэгээ энд бол бас хичээл зүтгэл хэрэгтэй. Жишээ нь таны сая өөртөө тулгуурсан бэрхшээлийг яаж одоо давн туулах гэдэг талаар жингээ асуултаар тийм ээ. Гэтэл жингээхдээ маш олон хүмүүс байгаа. Шийдвэр гаргадаг. Арга замаа олдог. Тэгээ энэ бүгд ч нь өөрөө нэг утгаараа дасан зөгцөх. А дасан муу юмтай бас дасан зөгцөөд байгаад байна гэдэг чинь бас хэцүү асуудал тийм ээ. Тийм. Тэгэхээр одоо би жишээ нь одоо жинглүүд байгаа юм шууд одоо гүү жингээ хас гэдэг ингээд хэлэхэд би эргээд тэгж хэлж чадхааргүй болж байгаа юм. Яагаад гэвэл яг юу яаж идэх юм хийх юм бэ гэдгийг би тоочны хэлж өгөөгөөч араас нь ингээд өдөгдөг дахиад стрессийг бий болгож байгаа юм. Тэнгүүд манай тэр намайг одоо дасгалжуулсан найз маань юу гэж хэлж ирсэн бэ гэхээр 90 хоногийн хугацаанд найзаа зүгээр л юу гэдэг юм. Услуу цурдгийн шүү гэд хэлж байгаа юм.
зөвхөн жин хасах тухай биш тий. Маш олон зүйлийг шийдэхэд ямар арга зам хэрэгтэй вэ гэдэг чинь явж явж одоо дасан зөгцөх ур чадвар. За монголчуудын тэр нүүдэлчдийн гентэй холбоотойгоор аливаа зүйл маш амархан дасан зөгсдөг. За энд ажил хийхгүй мөртлөө одоо гадаад улс оронд очихоор маш сайн одоо ажил хийдэг. Жишээ нь Солонгос одоо бид нар манайхан бол маш хэрэг ажил хийж байна. Аа дээр нь гадны одоо өндөр ур чадвартай ийм мэрэгжилтэнгүүдийн шийдэж чадаагүй асуудлыг нөгөө манайхан дээр үсээр ярьдаг ус шүү дээ. Монголчлдог. Энэ өөрөө бас нэг энэ хэлбэр. Тэгэхээр зэрэг монгол хүмүүст хөгжүүлэх шаардлагатай олон сайн чанарууд байна л гэж хараад байна л да. Тийм. Тэгэхээр энэ бас л ингээд нэг юм хоёр талтай болчихж байгаа юм. Бид нарыг юмыг их хурдан сурдаг хөрөөх чадвартай байдал чинь бидэнд ийм нэг омгсон цанг өгч байгаа байхгүй юу? За жишээ нэг сул тал сайн тал дээр мөртлөө сул тал дээр. Аливаа хоёр талтай гэдэг юм жишээ. Одоо жишээ нь ингээд гадаадд очиж сургууль сураа явж байхдаа өө би өстө миний тарих толгой сайн ажилтдаг те би өдөр чинь ухаад авах шаардлага байхгүй шалгалтын өмнө яадаг 7 хоног 10 хоног уншаал шалгалтаа аваад гарч чадна гэдэг чинь нэг талаараа бол хурдан сурдаг нь сайн байна гэхдээ аажмаар сурах чадвараа хөгжүүлээд явж байгаа хүний хажууд бол эн чинь уртын хугацаанд бол сул тал болчихж байгаа байхгүй юу яг 4 жилийн хугацаанд жигдгэн өстө миллиметр миллиметр хөгцсөөр яваад ур чадваруудаа авж байгаа хүнтэй одоо би хамам суралцж байгаа чадвар чинь 7-10 хоногийн дотор маш хурдан сурч яах гэхдээ 4 жилийн дараа аваад үзэхэд ялгаатай байдал гарах. Жишээ нь маш сайн гадаад хэлтэй хүүхдүүд 10 жилдээ их сургуульд орлоо. Үеийнх нь хөдөөнөөс ирсэн хүүхдүүд хэл байхгүй. Оо би энэ асуудлыг ерөөсөө шийдчихсэн. Надад нэг сонирм биш. Би ингэж яаж шалгалтаа өгч. 4 жилийн дараа нөгөө хөдөөнөөс ирсэн ямар шилгүү хүүхдүүд доошоо байдаг. Энэ нь энтэй л адилхан. Ер нь тэр нь юу байж гэхээр тогтвортой зоригтой тууштай байх. Нөгөө зоригтой хөрөх нэг шинж ингэж харагдаж байна тийм ээ. Тэгэхээр энэ болгоомж бас л нэг тийм зөөлөн ур чадрын нэг хэлбэр гэж ойлгож байна. Тэгээ хамгийн их хүсдэг юм аз жаргалтай амар амгалан дээрэс нь илбэг хангалуун амьдрахыг хүсдэг. Бид нэр авж байгаа цалин амьд. Тэр дундаа одоо ийм бие болон сэтгэлийн амар амгалан байдал. Тийм. Тэгэхээр эд мөнгө талдаач гэсэн тэр чинь хангалттай байж ээж л хүн тавтаа тухтай амьдран тийм үү. Тэгээ энэ хамгийн их хүсч явдаг юм. Гэтэл надад би яаж аз жаргалтай амьдрах вэ гэдэг төлөвлөгөө байх ёстой юм л та. Тэргүй бол бид нэг их дайвар байдлаар аваад яваад идэв юм байна. За 10 жил сурж явахтаа за ангийнхаа нэлен гайгүй сурлахтай гин тоонд орчвол гээл. Нэлен хичээгээд явж идэг тий. А ахлах ангид ороод ирэхээр би энэ төгсөлтийн шалгалтаа сайгууд хүссэн сургуультай орчвол надад их сайхан байна. За сургуультай орчвол би нэг мэрэгчлэн болчвол ажил дээр гараад ирэнгүүт туршлагатай болчвол гэд ингээл ирээдүйн цаг дээр л тэр аз жаргал тэр зүйл ингээд тавиад яваад байдаг. Гэтэл үгүй эний чинь зур хажууд нь явж байгаа санаандгүй байдлаар ч юм уу эсвэл явц тунд хараа эндээ ороод ирдэг зүйл биш ээ. Надад би яаж илүү их мөнгө төргөө олж мөнгө төргөө зөв зарцуулах аргач байх вэ? Тийм гэдгийг би бодоо төлөвлөөд бүр гаргаад хүнээс асуугаад хөгжүүлэх нэг чадвартай. Аз жаргалын тухайд ч гэсэн надад төлөвлөгөө байхгүй бол тэр чинь зүгээр л юмний дайвар байдлаар хүрээд ирдэг асуудал биш юм аа. Эний чинь хүн аз жаргалтай байхын тулд энэ аз жаргал гэж юу вэ гэдгийг л судалгаа зур аргагүй гэж бичсэн байгаа байхгүй юу? Тэнгууд эргээ бодоод нэрээ бас тийм байんだ гэдэг. Тэгэхээр аз жаргал гэдэг чинь бол нэг талаасаа бол надад тэтгэн сая төгрөг бэжэж биш. Аз жаргалыг би зүгээр алхаад гудамнаас гараад ч мэдрэх боломжтой байдаг. Хүн болгонд аз жаргал гэсэн өөр өөр ойлголттой байгаа. Хэмжүүртэй байгаа. Тэгэхээр юу би хүсч байгаа гэдэг тодорхой болгох нь шүү дээ. Аз жаргал гэж миний хувьд юу юм? Тэрэндээ хүрэхийн тулд яах юм гэдэг ийм асуудал тийм ээ. Тийм. Тэгэхээр амьдрал тэг би ингээд эргээд бодож байгаа юм. За бид нар алтан болцлоо зөндөө юм авч чадахгүй байна. Ерөөсөө гээд ингээд готрон гүцэл хандж дээ тийм үү. Одоо яах вэ гээд. Тэгэд эргээд бодож байгаа юм. А ерөөсөө хүн гэдэг чинь амьдрал гэдэг сургуульд ихийн хөвлийдээ би болоо төрөхтэй амьдрал гэдэг сургуульд ингээд төрсний гэрчлэгээр инстим байна. Тэр бол одоо бидний их сургуульд орвол нөгөө хөвөн хэрэг шиг. За явж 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 хүн хөтлөө хүн суралцдаг юм байна. Энэ чинь Харвардаас илүү том сургууль юм байна. Амьдрал гэдэг. Энэ бол яг нөө одоо Стэнфордоос илүү том сургууль юм байна. Тэгэхээр амьдрал гэдэг сургуульд бид хариуцлагатай сурах хэрэгтэй. Алдаж онно, явна, ирэл хайгуул хийнэ гэдэг. Тэгэхээр хүн гэдэг зүйл чинь бол өхөн өхтлээ суралцаад явдгийг чинь утга учир эндэ байдсан юм байна. А харин хэр эрт хэр зөв мэдлэгийг олж авсан тэр хүн чинь амьдралыг илүү утга учиртай, аз жаргалтай амьдрах боломжийг өгд юм байна. Надад асуудал байгаад би түүртэл бодог бол би ямар нэгэн зүйлийг өөрчлөх хэрэгтэй гэдэг тийм
асуулт хэмжээнийг бий болгоод эрэл хайгуулах хэрэг чинь таны над олох гээд байгаа зүйл чинь энд бол шийдэгдсэн байгаа. Тэрийг олох нь айгүй чухал. Асар их боломжууд байгаа. Тийм учраас бид нар дэлхийд ийм бүх чиглэлээр амжилтууд гаргаж байна. Хамгийн сүүлийн жишээ тийм ээ. Хятад гагнуурынхын төрөл. Гагнуурынхын төрөлтийг хэлж. Өсчин гоо сайхны тэмцээнд манай монголчууд алтан медаль авлаа. За нөгөө оюу ухааны тэмцээнд оюу ухааны тэмцээн, физик, математик гэл ингээд яваа. Боломж зөндөө байна тийм ээ. Асар их боломж байна. Боломж байна. Энийг сайхан хөгжүүлэх хэрэгтэй. Одоо нөгөө альва нөхцөл байдал дасан зөксөж энэ олж альва зүйлийг зүгээр таньж мэдж сайн зэрлэгийг үүсгэх нь л одоо залуучуудын юм боломжсон. Биднэрт маш их зүйл байна гэдэг чинь биднэрт маш их боломж байгааг л хэлж байгаа юм. Зүгээр нэг байж байгаа л хүн очиод тэр тэмцэгч төрүүлчихгүй гаш. Тэр цөөхөн хүмүүс гарч ирээд яаж. Одоо сумо бүхийг аваад үзье тийм үү. Ямар олон жил ингээд аярхаад ингээд сайн үзээ явж. Тэгэхээр монгол хүн бол яг тэр орчин нөхцөлд бүрдээд яг тавигдах шаардлагатай тэр шаардлагыг бий болгоод олон улсын жишгтэн тааруулж агаад шахах юм бол шахах тусам чанартай юм гарах боломжтой ийм нэг өвөрмөц байдгаар болчиход байгаа байхгүй тийм. Тэгэхээр байхгүй биш байна гэдэг бол биднэрт одоо гүн үнцгийн амьсгал аваад бид нар өөр өөртөө итгэх тэмэл хэрэгтэй байна. Бидэрт ийм нэгдэл хэрэгтэй байна л гэсэн. Тийм омогших бахарх сэтгэл төрж байна тийм ээ. Тэг монгол хүн дайртай байх хэрэгтэй. Монгол хүн монгол хүний дэмждэг, учир зүгөө олдог, дутхуугүй сайхан хилээд өчдөг, болохгүй байгаа зүйлийг чаддаг газраас нь авчраа заалгачих. Ингээл ер нь асуудал бол хамаагүй өөр болох бүрэн боломжтой гэж бол өөдрөг өнцгөр нь бол харж байгаа. За танд баярлалаа. За. За. Монгол хүнд олон сайхан боломж байгаа. Сайхан ирээдүй байгаа гэсэн үгээр хэлээ. Нэвтрүүлгээ төгсгэй. За. Бид нүүдэ дасан зөвсөх чадвар, тэр дундаа зөөлөн ур чадвар, хүн зорьсон зорилгоо биелүүлэх амжилтанд хүрэхэд ямар их ачаал бүтэлтэй талаар бас тодорхой хэмжээнд ярилцлаа. Дараагийн нэвтрүүлэг хүртэл баяртай үзэгчтэй.